Бүгд найрамдах Хятад улс Орос Албаны улсын сүнөөгч онгоцууд бүгд найрамдах Солонгос улсын агаарын товтлогооноос хамгаалах бүсэд нэвтэрчээ. Япон улсад газар хөдлөлтийн улмаас 29 метрийн өндөртөө цунами үүсэж болцсошгүй байна. Австрали улсад 16-аас доош насны хүүхдийг олон нийтийн сүлжээ хэрэглэхийг хориглож эхэллээ. Америк нэгдсэн улсын Конгресс 900 тэрбум Америк долларын батлан хамгаалах салбарын хуулийн төслийг танилцууллаа. Эргээд студид тавтан морилон үзэгчтэй Тэнгэр телевиз гадаад мэдээгээ эхлүүлж байна. Орос Хятад улсын сүнөөгч онгоцууд Япон улсын ойролцоо Өмнөд Солонгос улсын агаарын давталгаанаас хамгаалах бүс рүү ямар нэг анхааруулга урьдчилсан мэдээлэл өгөлгүйгээр нэвтэрсэн хэрэг гарлаа. За үүний улмаас Япон улс болзошгүй аюул занал хийллээс сэргийлж өөрсдийн сүнөөгч онгоцуудаа хүргэжээ. Нөгөө талд Бээжингээс сүнөөгч онгоцууд нь Хятад Оросын хоорондох хамтарсан стратегийн зорилго бүхий эргүүлийн хүрээнд хөөрсөн онгоцууд болохыг хэлж байгаа юм а. Тодорхойлбол өнөөдөр Бээжингээс албаныхан мэдэгдэл хийж Хятад Орос улс зүүн Хятадын Тэнгис Номхон далайн баруун хэсгийн агаарын орон зайд 10 дахь удаагийн хамтарсан стратегийн эргүүлийг хийж гүйцэтгэлээ хэмээн мэдээлсэн байгаа юм. Мөн Орос улсын батлан хамгаалах яамнаас нь хамтарсан эргүүл нь 2025 оны цэргийн хамтын ажиллагааны төлөвлөгөөний нэг хэсэг ба ямар нэгэн 3 дахь орны эсрэг чиглээгүй гэжээ. За эргүүлд ямар онгоцууд, ямар маршруттайгаар оролцсон болохыг харвал Японы батлан хамгаалах яамны мэдээснээр өчигдөр Оросын Ту-95 гэх 2 ширхэг бөмбөгдөгч онгоц Япон Хятадыг заагалдаг Тэнгис дээгүүр нисэн удалгүй Хятадын H6 гэх мөн адил 2 бөмбөгдөгч онгоцтой өргөжлүүлэн Номхон далай дээгүүр алсын зай хамтарсан нислэг үйлдсэн байгаа юм а. Үүнээс гадна Хятадын J16 гэх 4 сүнөөгч онгоц Япон улсын Окинава болон Мияко арлын хооронд байрлах Мияко хоолойн замаар туршилтын нислэг үйлдэж дуусаад Оросын сая дурдгдсан 2 сүнөөгч онгоцтой нийлэн хамтарсан нислэгт оролцсон байгаа юм. Өмнөд Солонгос болон Япон улсын талаас Хятад Орос урьдчилсан анхааруулахгүйгээр улсынх нь агаарын хилийн ойролцоо гэнтийн хамтарсан сургуулилт хийж байгааг таатаа хүлээж авахгүй байгаа нь мэдээж юм а. Тухайлбал Японы батлан хамгаалахын сайд Шинжиро Койзуми Орос Хятадын хамтарсан нислэг бол хэр хүчтэй болохоо үзүүлэх гэж хийсэн санаатай үйлдэл Япон улсын аюулгүй байдлыг алдагдуулж болзошгүй ноцтой хэрэг гэж үзэж байгаа юм а. Иргэн сануулгад энэ явдлаас 3 өдрийн өмнө буюу 12 дугаар сарын 7-ны өдөр Окинавагийн ойролцоо нисэж байсан Японы сүнөөгч онгоцыг Хятад улсын агаарын хүчин байлдааны зориулалттай радар тусгаж онилсон хэрэг гарсан. За байлдааны зориулалттай радар тусгана гэдэг нь энэ онгоцыг онилох, пуужин чиглүүлэх гэж байсан гэсэн үг. Гэхдээ Хятадын талаас энэ мэдээллийг няцааж Хятадын сүнөөгч онгоцууд урьдчилан зарласан хуваарийн дагуу ердийн сургалтын нислэг хийж байсан гэж тайлбарласан байгаа юм а. За Хятад Япон улсын харилцаа энэ сарын ихээр огцом муутсан. Энэ нь Японы ерөнхий сайд Санае Такаичи парламентын танхимд үг хэлэхдээ Хятад Тайванд халдвал энэ нь Японы тусгаар тогтнолд занал хийсэнд тооцогдож Япон цэрэг хөдөлгөх нөхцөл үүснэ гэж хэлсэнтэй шууд холбоотой гэж хэлж байна. За Хятадын эрх баригч Такаичигийн мэдээллийг улаан шугам давсан хэрэг гэж үзээд мэдээллээ даруй буцаахыг бас шаардсан ч тодорхой үр дүнд хүрээгүй юм а. За даваа гарагт Япон улсын хойд хэсэгт байрлах Хоккайдо мужийн ойролцоох Аомори мужийн зүүн эрэг орчим 7.5 магнитудын хүчтэй газар хөдлөлт болсон. За газар хөдлөлт болсон даруйд 7 хүн гэмтсэн гэх мэдээлэл байсан бол өнөөдрийн байдлаар гэмтэж бэрцсэн хүмүүсийн тоо 34 болж нэмэгдсэн байгаа юм а. Газар хөдлөлт болсон бүс нутгийн зам, барилга, байгууламжууд эвтэрч сүйдсэн байгаа. Оршин суугчдын мэдээснээр тухайн газар хөдлөлт 20 орчим секунд үргэлжилсэн гэж байгаа юм. За Японы засгийн газраас иргэдтэй зориулан ойрын хугацаанд томоохон бүс нутгийг хамарсан мега газар хөдлөлт болж магадгүй гэж үзээд сэрэмжлүүлэг өгч эхэлсэн байгаа юм. Гэхдээ энэ сэрэмжлүүлэг нь таамаглал, зөвлөмж биш, судалгаа шинжилгээнд дээр тулгуурлан ойрын үед тохиож болзошгүй гэж үзэн өгч байгаа анхааруулга гэлээ.
Одоогийн байдлаар Япон улсад 8 болон түүнээс дээш магнитудын хүчтэй газар хөдлөлт болох магадлал 1% гэж байгаа юм. За хэдийгээр магадлал ганцхан хувь буюу маш бага санагдаж болох ч 8-аас дээш магнитудын хүчтэй газар хөдлөлт тохиолдолд гамшигын нөлөө асар их байх юм а. Үүнд 30 метрийн өндөртэй цунами гарах эрсдэл багтаж байгаа. За ийм өндөртэй цунами өвлийн улиралд олон хүний амьд хүрэх аюултай тул Япон улсын засгийн газраас урьдчилан сэргийлэх арга хэмжээ авч бэлтгэлтэй байхыг иргэддээ уриалж байгаа нь энэ юм а. За мөн эдийн засгийн хямралч дагах эрсдэлтэй байгаа. Иргэн сануулгад 2011 онд болсон 9 магнитудын хүчтэй газар хөдлөлтийн улмаас 15 метрийн өндөртэй цунами үүсснээр Фукушима Дайчи гэх цөмийн цахилгаан станцыг дайрч сүйрч байсан юм а. Австрали улс 12 дугаар сарын 10-наас буюу өнөөдрөөс эхлээд 16-аас доош насны хүүхдүүдийг сошиал медиа ашиглахыг хориглосон анхны улс болж байна. За ерөнхий сайд Энтони Альбанезийн санаачлагаар хэрэгжиж байгаа энэ бодлого нь бага болоод өсвөр насныхны сэтгцийн эрүүл мэндийг бодолцоод тэднийг хамгаалах зорилгоор гаргасан шийдвэр гэгдэж байгаа. Үүнд үеийнгийн дээрлэхэлд буруу ташаа мэдээлэл өгөх эсвэл авах, сөрөг утга агуулгатай ёс бус контентоос хүүхдүүдийг хамгаалахын тулд цахим орчиндох хяналтгүй хэрэглээг таслах нь зүйтэй гэж үзсэн байгаа юм а. За энэ хориг Австрали улсын 1 сая орчим хүүхдүүдэд хамаарч байгаа. За тэднийг насанд хүрэхээс өмнө хоригт оруулсан платформудад ахин хандуулахгүй тулд олон давхар шалгалт баталгаажуулалт тавьж гэлжээ. Хориг арга хэмжээнд орсон зарим платформуд хэд олон давхар шалгалтанд хэрэглэгчдийн эрх зах зээлийн өсөлтөд өсвөргөөр нөлөөлөх магадлалтай талаар бас хэлж байгаа. Гэхдээ хоригийг дагахгүй бол торгуулийн арга хэмжээ чамгүй өндөр тул цахим платформод засгийн газрын шийдвэрийг дагаж хамтарч ажиллана гэсэн хүлээлттэй байгаа юм а. Торгуулийн тухайд өчигдөр шөнө дундаас эхлээд хоригт орсон томоохон 10 платформудад насан туршаагүй хүүхдүүдийн хаягийг хаалгүй идэвхтэй хിവэр ашиглуулсан байвал 49.5 сая Австрали доллар буюу 33 сая Америк доллар хүртэлх торгуул ногдуулах юм а. За энэ торгуул энэ сарын ихээр батлагдсан цагаас эхлээд дэлхийн нийтийн анхааралд ороод байгаа гэж хэлж болно. Олон улс орон Австрали улсын хэрэгжүүлж байгаа арга хэмжээг сонирхон жишээ авч туршигч бас юм хүсэлтэй байгаа юм. Үүнд Дани, Шинэ Зеланд, Малайз, Франц зэрэг улсуудыг дурдж болно. Гэхдээ Франц улсын хувьд сүүлийн 5 гаруй жил бага насны хүүхдүүд болон өсвөр насныхны захим орчин, ёс бус бичлэг, зурагнаас хамгаалах арга хэмжээнд онцгой анхаарч ажиллаж байгаа. Франц улс ёс бус бичлэг, зураг оруулдаг насанд хүрэгчдийн томоохон сайтуудад тавих шаардлага чангадхан нас баталгаажуулах шалгалтыг олон шат дамжлагтай болгох тал дээр Европын холбооны бусад улс орныг уриалаад 2020 оноос хойш ажиллаж байгаа юм а. Үүнээс харахад дэлхийн томоохон улс орнууд даяарчлал цахимжуулалтын хажуугаар улсын ирээдүйн хойч үеэ аль болох сошиал медиагаас хол үсэг хичээж байгаа нь харагдаж байгаа юм а. Америк нэгдсэн улсын Конгресс 900 тэрбум Америк долларын дүн бүхий батлан хамгаалахын багц хуулийг танилцууллаа. Хуулинд Америкийн компаниудын хятадд хийдэг зарим төрлийн хөрөнгө оруулалтад шинэ хориг шалгуур тавигдаж, батлан хамгаалахын салбарт хятадд үйлдвэрлэсэн тоног төхөөрөмж технологиудыг ашиглахыг хориглож, Америк нэгдсэн улсын дипломат тагнуулын үйл ажиллагааг тэлэх зэрэг заалт зохицуултууд оржээ. Америк нэгдсэн улсын батлан хамгаалах яамны төсөв энэ удаа цагаан ордны хүснээс 8 тэрбум доллараар илүүгээр батлагдаж, тус улсад үйлчилж байгаа олон бодлогын чиглэл, аюулгүй байдлын шин зохицуултыг давхар тусгасан өнгө аястай болж байна. Шинэ батлагдсан хуульд энгийн цэргийн албан хаагчдад 4% нэмэгдэл олгох, дроны эсрэг чадамжийг өргөжүүлэх, Golden Zone буюу алтан бөмбөр пуужингаас хамгаалах систем болон стратегийн цөмийн зэвсгийн шинжилэлт шинэ хөрөнгө оруулалт хийх зэрэг заалтууд багтсан байна. Мөн Пентагоны өмнөд хилийн хууль сахиулах ажиллагаанд үзүүлдэг дэмжлэгийг үргэлжлүүлэх, Тайваны аюулгүй байдлын хөтөлбөрт зориулсан санхүүжилтийг нэмэгдүүлэх замаар Америк нэгдсэн улсын энэтхэг номхон далайн бүсдэх байрлал нөлөөг бэхжүүлэх зорилт давхар тусгагджээ. Түүнчлэн батлан хамгаалахын үйлдвэрлэлийн салбарт удаашрал, төвжрэл үүсгэдэг бүтцүүдийг задлах, өндөр хэрэгцээтэй зэвсэг платформыг олон жилийн гэрээгээр худалдан авах нөхцөлийг өргөдгөх, арилжааны шинэ технологиг богино хугацаанд нэвтрүүлэх боломжийг нэмэгдүүлэх зэрэг олон заалт багтсан байна. Үүний нэг хэсэг нь гүйцэтгэгч компаниуд томоохон зэвсгийн системийг засварлах, шаардлагатай технологийн мэдээллийг Пентагонд заавал өгөх зохицуулалт орж байгаа юм.
Энэ нь нийлүүлэгчийн хамаарлыг бууруулж, засвар үйлчилгээний удаашрлыг багасгах зорилготой гэлээ. Хуулийн хамгийн том шинжилгээний нэг нь Америк нэгдсэн улсын компаниуд хөрөнгө оруулагчид хятад тэргүүтэй эрсдэлтэй гэж үзсэн орнуудын технологид хөрөнгө оруулахдаа сангийн яамд заавал мэдэгдэх ёстой гэдэг зохицуулт байгаа юм. Сангийн яам шаардлагатай гэж үзвэл энэхүү хөрөнгө оруулалтыг хориглох хүртэл эрхтэй болж, Конгресс жил бүр дэлгэрэнгүй тайлан хөргүүлж, хятадын цэргийн эсвэл тандал шалгалтын сүлжээнд холбогдсон гадаад компаниудад хориг тавих шинэ эрхтэй болно. Энэ нь Америк нэгдсэн улсын капитал хятадын өндөр технологийн хүчин чадлыг нэмэгдүүлэхэд ашиглагдахыг зогсоох зорилготой алхам гэж тайлбарлаж байна. Мөн хятадын генетикийн дараалал тогтоох болон биотехнологийн компаниудтай холбоотой Пентагоны гэрээг хориглохоор тусгажээ. Гадаад бодлогын хүрээнд төрийн департамент дэлхийд дахиндах Америк нэгдсэн улсын дипломат төлөөлөгчийн газруудад бүс нутгийн ажиглагч мэргэжилтнүүдийг шинээр байршуулж байгаа юм байна. Израилийн талаарх заалтууч гэсэн багтсан байгаа ба Америк нэгдсэн улс болон Израилийн хамтарсан Iron Dome, David Sling, Arrow зэрэг системүүдийн санхүүжилтийг баталгаажуулж, Израиль оролцохыг хориглодог олон улсын батлан хамгаалахын үзэсгэлэнд оролцохгүй байхыг Пентагонд үүрэг болгосон байна. Харин Энэтхэг номхон далайд Америк нэгдсэн улсын байрлалыг бэхжүүлэх ажлын хүрээнд номхон далай дахь тогтоон барих санаачилгыг сунгаж, Тайван, Филиппин зэрэг бүс нутгийн түншүүдтэй хамтарсан сургуульд үйлдвэрлэлийн хамтын ажиллагааг өргөжүүлэх үүрэг өгсөн байгаа юм. Мөн Украинд үзүүлэх аюулгүй байдлын дэмжлэгийг 2026-аас 2027 онд жил бүр 400 сая $400 үргэлжлүүлж, Европын холбоотнуудын дэмжлэгийн талаарх тайланг илүү ойрхон гаргах шаардлага тавьсан байна. Америк нэгдсэн улсын сангийн сайд Скотт Бессент цус сарын баяртай холбогдуулан баярын улирлын үеэр зах зээл идэвхжиж жилийн эцэст бодит дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт 3% хүрнэ гэж тооцоолж байгаагаа зарлалаа. Түүний хэлснээр Америкчуудын амжиргааны үрдгийн талаарх ойлголт хэвлэл мэдээллээр цацагдж байгаа эдийн засгийн талаарх мэдээллээс зөрүүтэй байгаа ба бодит байдал дээр эдийн засгийн үзүүлэлтүүд тун сайн байгаа гэж үзэж байгаа юм а. Америк нэгдсэн улсын эдийн засаг хүлээлттэй сайн байгаа талаар сангийн сайд Скотт Бессент CBS телевизийн Face the Nation нэвтрүүлэгт ярилцлага өгөхдөө хэлсэн байна. Тэрээр эдийн засаг 2 улирлын турш 4% өсөлттэй гарсныг хэлж, Сенатын дарга Шак Шумертэй холбоотой засгийн газрын зогсолт үргэлжилсэн ч гэсэн Америк нэгдсэн улс энэ жилийг бодит дотоодын нийт бүтээгдэхүүний 3% өсөлттэй дуусгана гэдэгт итгэлтэй байгаа гэдгийг хэлжээ. Гэхдээ бодит байдал дээр үзүүлэлтүүд эрс савлаж байгаа. 2025 оны эхний улиралд дотоодын нийт бүтээгдэхүүн жилийн харьцуулалтаар 0.6%-аар агсан бол 2 дугаар улиралд эсрэгээрээ 3.8% өсөлт үзүүлсэн байна. 3 дугаар улирлын урьдчилсан тооцоог 12 дугаар сарын 23-нд нийтлэх ба холбооны нөөцийн сангийн хамгийн сүүлийн таамаглалаар өсөлт 3.5% орчим байх төлөвтэй байгаа юм. Эдгээр эерэг үзүүлэлтүүдийн хажуугаар хэрэглэгчид эдийн засгийн төлөвийн талаар төдийлөн өөдрөг байр суурьтай байж чадахгүй байна. Америк нэгдсэн улсын дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 70%-ийг бүрдүүлдэг дотоод хэрэглээний ард талд байгаа өрхийн сэтгэл зүйн үзүүлэлт 12 дугаар сард 53.3% гэж гарсан байгаа нь өмнөх сараас өссөн боловч өнгөрсөн жилийн мөн үеэс 28%-аар доогуур түвшин байгаа юм. Засгийн газрын үйл ажиллагаа зогссноос шалтгаалan хойшлогдсон инфляцийн сүүлийн тайланд гэр ахуйн хэрэглээний үнийн өсөлт жилийн 3% хүрсэн нь хүнсний бүтээгдэхүүний үнийн 3.1% өсөлттэй давхцаж байна. Эдгээр өсөлт хэрэглэгчдэд дарамт учруулсаар байгаа боловч ерөнхийлөгч Дональд Трампын засагарга үнийн дарамт амжиргааны өртөг өссөн гэх шүүмжлэлийг эрс үгүйсгэж, худалдан авах чадвар муудсан гэх яриаг ардчилсан намын зохиомл суртал ухуулга гэж нэрлэж байгаа юм. Гэсэн хэдиж олон нийтийн санал асуулгууд өөр дүр зураг харуулж байна. NBC News-ийн сүүлийн судалгаагаар бүртгэлтэй сонгогчдын 3/2 нь Дональд Трампын эдийн засгийн бодлогод сэтгэл дундуур байна гэж хариулжээ. Сангийн сайд Скотт Бессентийн хувьд энэхүү бухимдлыг Дональд Трампын бодлогоос биш, харин Жо Байдены үеэс дамжин ирсэн инфляцийн дарамт болон хэвлэл мэдээллийн хандлагаас үүдэлтэй гэж тайлбарлаж байна. Үзэгчдээ Тэнгэр телевизийн гадаад мэдээг үзэж байна. Хөтөлбөрийн энэ хэсэгт зарим мэдээллийг товчхон танилцуулъя. Европын албаны эрдэмтдийн хийсэн судалгаанд дэлхийн цаг үүрийг хэмжиж эхэлснээс хойш 2025 он нь түүхэн дэх 2 юм уу 3 дахь хамгийн дулаан жил болох магадлалтай байгааг харуулжээ. Сүүлийн 3 жилийн турш дэлхийн агаарын температур 1.5 хэмээс дээш байгаа энэ үзэгдэл урд өмнө нь огт ажиглагдаж байгаагүй юм байна. Өмнөд Азид болсон хар салхи үерээс эхлээд Испанид сүүлийн 30 жил гарсан ой хэрийн төмөр нь уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой болохыг эрдэмтэд хэлж байгаа. Дэлхийн эрсдэс уур амьсгал мэддэхүйц өөрчлөгдөж байгаад эрдэмтэд биднийг эрчим хүчээ хэмнэж амшигын эрсдэлд өөрсдийгөө бэлтгэж байгаль дээлтэй амьдралын хэм маягтай болохыг зөвлөж байна.
Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өнгөрсөн 7 дугаар сард Таиланд, Камбожийн хооронд гал зогсоох хэлэлцээр зуучилсан боловч энэ 7 хоногт хоёр улсын хооронд дахин мөргөлдөөн дэгдэж хэлэлцээр зөрчигдсөн. Нөхцөл байдлыг намжааж өмнөх хэлэлцээрийг хэвийн мөрдүүлэхийн тулд Дональд Трамп Таиланд, Камбожийн удирдлагуудтай утсаар ярихаар болжээ. Одоогийн байдлаар Таиландын гадаад хэргийн сайд хэлэлцээр хийх ямар ч боломж байхгүй. 3 дахь этгээдийн эвдрүүлэн зуучлалыг эсэргүүцэж байгаагаа мэдэгдсэн бол Камбожийн ерөнхий сайдын албанаас Америк нэгдсэн улсын оролцоог дэмжиж байгаагаа илэрхийлж байна. Венесуелийн сөрөг хүчний удирдагч Мария Корина Мачадо 5 гарагт Осло хотод болох Нобелийн их тайвны шагнал гардуулах ёслолд оролцохгүй гэж Норвегийн Нобелийн хүрээлэнгээс мэдээлжээ. Норвегийн Нобелийн хороо түүнийг Осло хотод хаан Харалд хатан Соня болон Аргентины ерөнхийлөгч Хавьер Милей, Эквадорын ерөнхийлөгч Даниэл Набао зэрэг Латин Америкийн удирдагчдыг байлцуулан шагналаа авахыг ураад байсан юм а. Өдгөө 58 настай Мария Мачадо нь Венесуэл улсын сөрөг хүчний томоохон төлөөлөл гэгддэг боловч түүний хаана байгаа нь одоо хүртэл тодорхойгүй байгаа тул шагнал гардуулах ёслолд оролцох магадлал ч том бага болж байна. Хятадын өмнөд хэсгийн Шантау хотод орон сууцны барилга шатаж 12 хүн амиа алдсан талаар Синьхуа агентлаг мэдээллээ. Гал мягмар гарагийн орой 21 цаг 20 минутын үед гарсан байна. Галд 4 давхар байшин шатсан ба 40 орчим минутын дараа галыг бүрэн унтраажээ. Одоогоор хэргийн шалтгааныг тодруулахар цагдаа нар ажиллаж байна. Өнгөрсөн мягмар гарагт Хятадын засаг захиргааны онцгой бүс болох Хонконгод сүүлийн 50 гаруй жилд тохиолдоогүй гал төмөр дэгдэж амиа алдагчдын тоо 160-д хүрсэн тул энэ удаагийн Шантау хотын галын хэргийг хэрхэн шийдвэрлэхийг иргэд анхааралтай ажиллаж байна. Өдөртөө бид та бүхэнд гадаад мэдээгээ үзүүлээ. Хамтаж анхаарлаа хандуулсан тань баярлалаа.